банкнд байгаа таны мөнгө даатгагдсан гэдгийг та мэдэх үү? Дугаарын хамтран ажиллагч хадгаламжийн даатгалын корпорац. Иргэд банкнд харилцах хадгаламжаа хэрхэн даатгуулах вэ? Бүх мөнгөө хадгаламжийн даатгалаар даатгуулж болох уу гэж их асуудаг. Тэгвэл үүний талаар дэлгэрэнгүй мэдээлэл хүргэе. Бид сайн дурын болон албан журмын даатгалд хамрагдахын тулд төлбөр хураамж төлдөг бол даатгалын хураамж төлөхгүй мөртлөө даатгагдсан байдаг нэг хамгаалтын тогтолцоо бий. Тэгвэл харилцах хадгаламжаа даатгуулахад банкн дээр очиж ямар нэгэн төлбөр төлөх шаардлагагүй. Банк таны өмнөөс хуулийн дагуу даатгалын хураамжийг төлдөг байна. Хураамж бидний халааснаас гардаггүй, банкнаас гардаг учраас үүнийг бид тэр бүр мэддэггүй. Тэгэхээр хадгаламжийн даатгалд иргэн болон хуулийн этгээдийн харилцах данснууд болон хугацаагүй хадгаламжийн данснууд хамрагддаг. Иймээс та бид бүгдээрээ хадгаламжийн даатгалын үрсгийг авч байгаа гэж ойлгож болно. Тодорхойлбол Монгол улсын иргэн хуулийн этгээд Монгол улсад оршин суугаа гадаадын иргэн болон хуулийн этгээдийн арилжааны банк тус бүрд байршуулсан төгрөг болон валютын нийт 20 сая хүртэлх төгрөг хадгаламжийн даатгалаар даатгагдсан байдаг. Даатгагдсан хадгаламж хамгаалагдсан хуримтлал.